За өнөөдрийн засгийн газрын хурлаар өндөр насжилттай болон буруу талдаа жолооны хөрдтэй автомашины асуудлыг засгийн газрын хурлаанд танилцууллаа. За зам тээврийн хөгжлийн яам бол энэ өндөр насжилттай болон буруу талдаа буюу манайхны хэлдэгээр баруун талдаа хөрдтэй энэ автомашиныг хязгаарлах энэ асуудлыг бол хэрэгжүүлнэ. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр бид нэр утаатай тэмцэх асуудлыг хүчтэй ярьж байгаа. Өнөөдөр Монгол улсын утаажилт энэ гамшигын байдалд хүрсэн ийм үед өндөр насжилттай тээврийн хэрэгслийг бид нэр хязгаарлах ийм бодлого бол барих зүйлс нэ шаардлага бол гарч байна. За энэ өндөр насжилттай автомашин бол үндсэндээ бол 6-аас дээшчил ашигласан автомашиныг бол гадаад улс орнууд бол өндөр насжилттай автомашинд бол тооцдог. За өнөөдөр манай автомашины онцлогоонд орж байгаа нийт автомашины 99% нь 99% дутаа ихтэй машин бол дандаа 4-5 жилийн насжилттай ийм машинууд эзэлж байгаа. За сүүлийн үеийн импортыг харахад бол 66-аас 73% нь дандаа буруу талдаа хөрдтэй ийм машин бол орж ирж байгаа. Тийм учраас бид нэр бол энэ машиныг оруулж ирээд одоо өнөөдөр Монгол улс хүчин төгөл төр мөрдөгдөж байгаа. Дөрмийн дагуу бидний хилдгээр одоо зүүн талдаа жолооны хөрдтэй ийм автомашин бол шилжүүлэх ийм дотоодын үйлдвэрийг бид нэр дэмжиж ажиллана. За ийм үйлдвэр байгуулах сандыг манай дотоодын аж ахуйн нэгжүүд бас энийг санал болгож байгаа. Тийм учраас бид нэр энэ жолооныхоо хөрдийг зүг талдаа болгох, та өндөр насжилттай автомашин тавих одоо татварыг нэмэгдүүлэх ийм бодлого бол барьж ажиллана гэж хэлж байна.